Одоо малчдын асуудал болохоор ингээд яаж хандж байгаа байдал нь харагдаж байна. Тэгээ одоо энэ Монголын олон зуун мянган малчдын асуудал яригдж байхад тэр хорооныхоо хурал мурлыг яах гэж тэр тэргүүн дэд мэд элдийн янзын ерөнхийлөгч та нар байгаа юм. Та нар удирдаад явуулж болдгоо юм уу? Их хурал дээр хуулийн хэрэгжилтээ асуухаас илүү хорооны хуралгаа тайлбарлаа сууж байдаг ийм Монгол банктай байх юм уу? Сая нэг баахан статистик ярьж байна. За, тэгвэл одоо би бүр тодорхой асууя. Тодорхой асууя. За, мал мах ноолуур. За, өнгөрсөн одоо жишээл хамтарсан засгийн үед энэ ноолуурын салбарыг дэмжиж зээл олгосон. Хүүгийн төрөөс төлсөө. Тэгээ ноолуурын салбар бол харьцангуй боссон, Монголын ноолуурын салбар үйлдвэрлэгчид нэлээд чадал тэнхээтэй болсон гэж ойлгож байгаа. Тэгвэл зүгээр нэг юм зээл өгдөг юм уу? Тэгээ олон нийтийн дунд нэг юм худлаа ойлголт, малчид гэж нэг төрөөс юм нэхсэн хүмүүс юм шиг. Гэхдээ бүгд адилхан монгол хүн шиг татвараа төлөөл энэ малчид чинь амьдарч байгаа шүү дээ. Тэгэхээр манай энэ Монгол банкнд эдийн засгаа тооцохдоо малчдын эдийн засагт үзүүлж байгаа үр нөлөө, ач тусыг тооцдог тооцоолол байна уу? Ямар хэмжээний баялаг бүтээж байна? Яаж энэ улс орны хөгжил дэвшилд оролцож байна? Энийг мөнгөн дүнгээр илэрхийлдэг. Энэ ноолуур нь, мах нь, түүхий эд нь эдийн засагт яаж нөлөөлж байгааг ингэж тооцдог энэ шалгуур үзүүлэлт байна уу? Нэг. Би маш тодорхой асууж байгаа шүү. Хоёр. Ипотекийн зээл яриад байгаа. Өнөөдөр нэг тийм сум орноосоо ипотекийн зээл аваад ингэсэн малчид бол ер нь тун цөөхөн байгаа шүү. Тэгэхээр энэ ипотекийн зээл чинь өөрөө малчдад байтугай залуучуудад олдохгүй байгаа. Энийг хэрэгжүүлж чадах юм уу, чадахгүй юм уу? Өнөөдрийн байдлаар энэ хуулийн хэрэгжилтэнд орж хэдэн малчин энэ ипотекийн зээл авчихсан юм? Тодорхой асуугаад байгаа шүү. Тэгээ дараа нь нэг юм хуурдаг үгтэй танд бичгээр өгнө. Иргэд тодруулна. Үгүй, юм мэдэхгүй байгаагаа л хаацайлж байгаа үг шүү дээ. Их хурлын эрх хэмжээнийхээ хүрээнд асуудал асуугаад байхад нэг ийм өөр их хариулттай. Би хоёр зүйл маш тодорхой асуулаа шүү. Малчдын Монгол улсын эдийн засагт үзүүлж байгаа нөлөөлөл, та бүхний явуулж байгаа энэ үйл ажиллагаан дунд тэр эдийн засгийн үр нөлөө ямар байдаг юм бэ? Нэг. Малчдыг ипотекийн зээлд хамруулж гинүү, хамруулж чадахгүй байгаа бол ямар шалтгаантай хэдэн хүн хамрагдсан юм? Цааш хамруулах юм уу үгүй юу? Ипотекийн зээлийн чинь байдал ямар байгаа юм гэсэн ийм маш тодорхой хоёр асуулт асууя Монгол банкнаас. За, хөдөө аж ахуйн салбар дотоодын нийт бүтээгдэхүүний 26%-ийг эзэлж байгаа. Манай улсын дотоодын нийт бүтээгдэхүүн энэ оны төгсгөлөөр бол нэг 92 их 80, өнгөрсөн оны төгсгөлөөр 92 их 80 байгаа. Хөдөө аж ахуйн салбар энэхүү 92 их 80-ийн 27%-ийг дангаар одоо бий болгож байгаа гэсэн үг. А үүнээс бол мал аж ахуйн хөдөө аж ахуйн салбар дундаа мал аж ахуйн салбар бол энэ хөдөө аж ахуйн салбарынхаа 68 орчим хувийг илэрхийлж байгаа. За, хөдөө аж ахуйн салбар тэр дундаа мал аж ахуйн салбараас одоо экспортын орлогоор бол нэг 297 орчим сая долларын махны экспорт бол гарсан байна. Ноолуурын экспорт бол 330 сая доллартай тэнцэх хэмжээний экспорт гарсан байгаа. За, нийт статистикийн хувьд бол хөдөө аж ахуйн салбарт ажиллаж байгаа малчин мал аж ахуйн салбарт ажиллаж байгаа малчдын хувьд бол эдийн засагт оруулж байгаа хувь хэмжээг бол нэг 21 орчим хувьтай гэж бол Төв банк болон үндэсний статистикийн хорооноос гаргасан тоо мэдээгээр бол гарч байна. За, ипотекийн зээлтэй холбоотой асуудал бол хүндрэлтэй байгаа. Энэ дээр бол нийт одоо ипотекийн зээл олгогдож байгаагийн нийт 27 орчим хувь нь бол орон нутагт олгогдож байгаа. Орон нутагт олгогдож байгаа ипотекийн зээлийн 20 энэ 27%-ийнх нь үндсэндээ 25 орчим хувь нь бол дан аймгийн төвүүдэд болон дабал хотуудад Дархан Эрдэнэтэд бол олгогдсон байгаа. Арилжааны банкаар дамжаад бол сумын төв дээр бол ипотекийн зээл авах бол асуудал бол барилгын одоо хүрэлцээ, барилга баригдаж байгаа тоо хэмжээтэй хамаараад бол бас харьцангуй бага байна. А одоо орон сууцны банкны тухай хуулийг өргөн барьсантай холбогдвол энэ 6% зээлийг бол зөвхөн орон нутагт олгох ийм зохицуулалттай болж байгаа. Буюу Улаанбаатар хотод бол яг энэ 6% зээлийг бол одоо дахин бол олгохгүй байх чиглэлийг бол Төв банкнаас бол барьж байгаа гэсэн. Тэгэхээр яг энэ одоо хууль хэрэгжээд явсны дараа бол орон нутагт хэрэгжүүлж байгаа энэ ипотекийн зээлийн хөтөлбөрийн хэмжээ бол нэмэгдээд явна. За, түрүүний Алтангэрэл гишүүний асуултад асуусан тэр тоог одоо энэ дээр хэлчихье. 11,115 малчин өрх Улаанбаатар хотод болон аймаг орон нутгийн одоо. Төв суурин газруудад ипотекийн зээлэнд хамрагдсан байгаа. Энэ ипотекийн зээлэнд 11,115 малчин өрх маань их дийлэнх нь өөрийн одоо үр хүүхэд төрөл одоо ах дүү хамаатан садантайгаа хамтран зээлэнд орж ингэж 11,115 өрх бол хамрагдсан байна. За ийм л хариулт өгч л байна л даа. Тэгэхээр нэг зүйлийг бүр одоо Монгол банк зориуд хэлмээр байна. За Бат-Эрдэнэ дарга манай сонсголынхан дараа нөгөө чиглэл өгөхдөө бодно гэж. Ер нь ганцхан малчны тухай хуулиар гэлтгүй олон хуулиар Монгол банкинд үүрэг бий. Хүлээцсэн үүрэг байгаа. Тэгээд энэ болгоныхаа талаар улсын их хурлаас, хууль тогтоох дээд байгууллагаас сонсгол хийж асуудал тавьж байгаа бол тоо баримтуудаа нягталж бэлдэж ирмээр байна. Хэн нэгэн төлөөний хүн явуулдаг. Тэр нь ирээд нэг хэдэн статистик тоо байлаа дан тагладаг. Одоо тэр хөдөө аж ахуйн салбар дээр 25 6% тийм өндөр болцсон юм одоо энэ үг тодруулъя да дараа. Тэр ингээд нэг ийм байдалтай баймгүй байна гэж дахиж цаашаагаа Монгол банкныхан бол энэ үйл ажиллагаанд анхаарах ёстой шүү гэдгийг хэлье. Санал өөр асуулт.